Bye. За энэ удаагийн влогоор хэлж гээд энэ удаагийн влог маад маш бас удаан орсон. Тэгээд влог асуусан хүмүүстээ бас уучлаарай. Яагаад тэгэхээр бид хөрөх төгсөн учраас би баг ер нь өнөө маргашгүй төрнө. Тэгээд жоохон төрөх юм хамаа бэлдээд. Тэгээд төрснийхаа дараа яаж ган байрах вэ? Одоо юу хэрэглэх вэ гэж нэлээд судалсан. Тэгээд ерөнхийдөө эхнийхээ хүүхдүүдээр бол би за баг гаман бариаг үнгэл өөрөө нүг айгу залуу 21-ийн настай байсан болохоор би маань баг өөрөө тэнхэрсэн баг ган барьэж гэж бодоогүй тэнхрүүлээ юу хэрэглэх үе яа гэдэг ган барьэ гэдгийг баг ойлгохгүй явсан. За хоёр дахь охин дээр болохоор гам Америкийн нөхөр бит хоёр хойлохнаа. Тэгээд эйж мэж маань байхгүй ер нь яг нүг 100% гам барьж би чадаагүй ерөөсөө. Тэгээд гам барьж чадаагүйгээсээ болоод төрсний дараа миний бие бүр амар өвддөг гэсэн толгой байнга өвддөг. Тэгээл амар хурдан ингээ даах гад идэг амар бэрэг болцсон. Тэгээ айгүйх ингээ ханиад хүрхгээд идэг. Тэгээд өөрийгөө нөгөө ханиаднаас хамгаалж хүүхдтэй нөгөө ханиад хүрхгүйгээл айгүй хичээдэг. Тэгээл ерөнхийдөө хоол моол идэхэд ингээ нөгөө хортлогын шинж чанар байх. Ер нь ингээл би айгүй зовирлал яваад идэг гэсэн. Тэгээд гам барьж чадаагүй бол дараагийн төрөлтөн дээр гамаа маш сайн барих юм бол одоо өмнөх гам барилт барайгүй би өвдөж байгаа чинь тэр маань ингээд эдгэрдэг гэж сонсч байсан. Тийм болохоор би энэ удаагийн 3 дахь төрөлтөн дээр маш сайн гам бариад өөрийгөө эрүүлж үлээд тэгээд төрснийхаа дараа өөрийгөө маш сайн тэнхрүүлэх юу байдаг юм байна. Одоо хүмүүс юу хэрэгэл тэнхэрдэг юм байна ч юм уу тийм. Тиймэрхүү юм аяух судалсан. Тэгээд дээрэс нь жирэмсэн үед бас ингээд өөртөө шимт хэжээлтэй урагт хоргүйгээр ингээд идэж болох ууж болох юм маш их судалсан. Тэгээд та нарыг гайхаж магадгүй энэ мал мэдээж wine биш. Энэ хулууны жуус байгаа. Хулууны жуус маань ерөнхийдөө хаван хөдөг. Тэгээ би сүүлийн сард гинт ингээд амар хавагнаа. Төрснийхөө дараа ч гэсэн би бүр маш их хавагнадаг. Миний жим бол ингээд гайгүй баг жин дээр байгаа ч гэсэн миний гар одоо шилэл миний нөхрийн манд бэлтгэсэн бүгж маань хүртэл таарахгүй, гутлнууд маань хүртэл таарахгүй. Өмнөх логийг үзсэн бол та нар мэдчихэж байгаа. Миний ингээд хамар мамар амар томрол, амар хэцүү, ер нь амар хавтаа байгаа. Тэгээд ер нь төрснийхаа дараа өөрийгөө сайн тэнхрүүлээ. Гам сайн барья. Гэхдээ одоо ингээд нөгөө Монгол эрт дээр үеэс одоо уламжлалж ирсэн тийм гам барих арга гэж байдаг шээ. Ингээл усанд орохгүй, үсээч угаахгүй тий. Ямар нэгэн байдлаар ингээ өөрийгөө одоо бигнээд авахгүй. Бигнээд байхгүйгээр дотроосоо гаднаасаа юм ууж одоо бүтээгдэхүүн хэрэглэж солонгос, Япон хүүхнүүд юу хэрэглэж хэрэглэдэг юм байж юм уу? Тэр талаас аягүй судалсан. Тэгээд дээрэс нь би нөгөө H-Mart ороод H-Mart ороход ингээл нөгөө солонгос ихчнэр нүг худалдагч мөдлөгч ихчнэр ингээл намайг хараад миний гитсийг оо амар том гиттэй байна. Боломжтойгоорой чи төрөөд ингээрэ мингээрэ гэний тиймэрхүү нүг хальт тал нүг зурсан ингээл дэлгүр орчих надад одоо зөвлөгөө хэлжсэн баггүй. Тэгээ би юу солонгос хүүхнүүд яаж ингээд төрснийхаа дараа гам барьж юу яад ингээд бие тэнхрүүлт ингээд нэг худалдагч ихчээс асуусан гэсэн чинь ер нь дандаа мёг иддэг. Мёг гэдэг нь далайн бацаа зал далайн замаг тийм мөөгтэй шүл иддэг. Ер нь махгүй мах голтож иддэг. Удаан мёгтэй шүлийг бол 2-3 сар иддэг гэж байгаа байхгүй. Тэгээ тэр маань сүү оруулдаг. Тэгээ маш сайн тэнхэрдэг. Тэгээд юу яадаг? Царай зүс одоо дотор эргэтэн мэрхтэн бүгднийг сайн амраадаг гэж байгаа байхгүй. Гэхдээ би бол мэдээж махгүй идэж чадахгүй. Би ч Монгол хүн учраас заавал төрөөд махны шүл идэх ёстой. За тийм эхнээсээ би эхлээд төрснийхаа дараа би юу хэрэглэх вэ гэдэг та нартай одоо ингээд төрчихж байгаа болон жирэмсэн байгаа мөн эмгтээчүүдтэй хандаж одоо өөрийнхөө судалсан зөвлөгөөг хэлье гэж бодоод байна. За би хамгийн эхлээд төрчөөд инсивид буюу энэ шүлэг тохирсон шүл хийхэд зориулагдсан инсивид далайн замбагтай мөн юм логик тас мөг би яг энгийн дэлгүүрүүдээс зүгээр энгийн мөг авч болох байсан гэсэн энэ солонгос хар мөг болохоор маш хүчтэй сав агшаадаг маш сайн хий хөөдөг. Тэгээ би эхний төрөлтөн дээрээ бол эхний хоёр дахь хүү дээр охин дээрээ бол дандаа энэ мёгтэй шүл идчихсэн бүр өдөр болхон идэл охин дээрээ гэсэн бараг сар гар идчихсэн. Одоо бол би бараг сараас илүү 2-3 сар илүү бүр байнга идэнг гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр 3 дахь төрөлт миний хувьд маш хүнд жирэмслэлт болж байна. Тэгээ дээрэс нь маш их тариа алдсан.
ус маш их унсан. Гэтэ би усныхаа өмнөх миний влогийг үзсэн хүмүүс бол миний би усныхаа асуудлыг маш сайн шийдсэн. Тэгээд одоохондоо бол надад ямар ч ус унах тийм асуудал юу ч байхгүй болсон. Тэгээд төрснийхаа дараа хамгийн ихэнд би мёхтэй, мөөхтэй, үхрийн махтай, тэгээд дээрэс нь гүзээтэй хэвшүүл өдөр болох юм. Гүзээ маш сайн сүв оруулна. За хоолны тухайд юм байна. За би төрсний дараа ямар нэмэлт бүтээгдэхүүнүүд авсан бэ гэхээр за хамгийн эхлээд би бурам авсан. Ийм бурам хятад бүр handmade хятад бурам авсан. Ер нь хамгийн сайн бурам бол хайгаад үзэх юм бол хятадын бурам маш сайн гэж би сонсоод тэгээд бүр ийм дөрүүлчин ингээд нэг тийм яг идэлсэн чихэр биш, тэсэрний тийм чихэр шиг ийм амттай бурам байсан. Тэгээд бурмыг бол жирэмсэн үедээ хэрэглэж болохгүй. Яг тэгэхээр энэ бурам маш их төмрийн агуулмжтай учраас жирэмсэн үнийг хүнд бас тохиромжгүй гэдэг юм билээ. Тэгээд дээрэс нь бурмыг уухдаа заавалчгүй шилэн аяганд модон халбаар хутгаж модон савхаар юм хутгаж уух ёстой юм билээ. Тэгэхгүй бол нөгөө төмөрөн халбаар, төмөрөн аяганд ч юм уу, шаазан аяганд ч юм уу хийгээд уучаар хувиралт ороод хамаг шимт хижээл нь байхгүй болчихдог юм нэ. За бурам маань ямар ич хиттэй вэ? Төрсний дараа яагаад уух ёстой вэ гэхээр хамгийн түрүүлж одоо би ч нөгөө нэг маш их том гизтэй, ерөн жирэмсэн ихтүүдийн гиз нь маш их томрдог. Тэгэх хүүхэд маань одоо хамаг одоо доторх байгаа ид хэрэгтнийг нь шахдаг. Тэгээ цусны эргэлт нь маш их удаашрддаг. Тийм болохоор цусны эргэлтийг маш их хурцсгаж өгдөг. Тэгээ дээрэс нь самны хий маш сайн гаргадаг. Тэрс маш сүү сайн оруулдаг бүтээгдэхүүн юм билэ. Тэгээ ядаргаа тайлдаг. Ерөнхийдөө бие тэнхрээд маш сайн тусалдаг. Тэгээ бурмыг хэрэглэхдээ бас тодорхой хугацаатай эхний 7 хоног өдөрт 2 удаа хэрэглээд 1 сар юм уу 14 хоног завсарлаад ахад үргэлжлүүлээд өдөрт 1 удаа авах юм бол ерөнхийдөө эмгэгтэйчүүдэд маш сайн юм билэ. За би бурмаа энэ улаан чавхтай сургаж байна. Энэ улаан чавгыг би бол цолоос дэлгүүрээс авсан. Улаан чавга маань болоод байгалийн витамин гэж хэлэгддэг юм байна. Энийг болоход байгалаасаа нөгөө нэг энэ дотроо маш олон төрлийн витамин агуулдаг. Тэгээд би ингээд улаан чавга юу ер нь ямар ач тустай гэдэг юм болоо гэд интернетээр судлаад ээжсэн чинь хиттууд маш улаан чавгыг солонгосчууд улаан чавгыг хоолндоо ер нь бүх юмдаа хэрэглэдэг юм байна. Тэгээд улаан чавга бол хөвшрэлтийн эсрэг гэж ер нь хүмүүс маш сайн иддэг. Өдөрт ингээд 12 энийг ингээд зүсчихдэг юм байна. Өдөрт ингээд ийм 12 ийм зүснэ гэдэг юм бол хизээч ер нь хөвшрөхгүй гэж солонгосчууд ярьд юм байлаа. Тэгээд солонгос бас ич надад зөвлсөн улаан чавга маш сайн байдаг. Чи энэ улаан чавгыг өөрөө дангаараа идсэн ч болно, гоё амттай мэдмэр санагтай идсэн ч болно, хоолндоо идсэн ч болно, усанд уусан ч болно, ер нь юутай ч хайрсан болно. Гэтэ өдөрт бол тийм ихээр идэх хэрэггүй. Нэг ингэж зүсэл. За одоо баг энэ нэг 6 цусан баг өдөрт нэг 2 ширхэг идэх ёстой. За бас улаан чавга маа төрсний дараа хий маш сайн хөөдөг. Тэгээд одоо царай гэрэлтүүлж одоо царайны нөсөө толг бүсэн бол тэр болгоны маань бүдгүүлдэг. Тэгээд дээрэс нь хийсав нүүнө цусны эргэлтэнд маш сайн. Тэгээд ер нь эмгтээчүүдэд маш сайн чав гинэ улаан эмгтээчүүд талтаа улаан чав маш сайн. Тэгээд улаан чавыг бол юунд ч хэрэглэдэг болохоор би ерөнхийдөө явандаа энэ улаан чавыг байнга идэе гэж бодож байгаа. Тэгээд бурам хаанаас авсан бэ гэж та нар асуувал асуумаар байгаа бол би Amazon-оос авсан шүү. Бүх юм Amazon-оос авсан. За тэгээд дараа нь би төрснийхаа дараа ахаад юу хэрэглэх гэж уух вэ гэхээр нэмэлтээр ийм хулууны шүүс авсан. Одоо би ингэ хийгээд би уужаа юм. Хулууны шүүс бас Amazon-оос авсан. Тэгээд дотроо 30 ширхэгтэй байсан нөө ийм юм билэ. Ба та нар угаасаа хулуу пампкин нэг мэдэн штэй маш тэтгэлэг. Тэгээд ерөнхийдөө үсгэхгүй. Одоо энийг би ингээд сая ус нэмэд уусан чинь амар юм үег санагдчих энийг тийм үег. Тэгээд нэг өдөрт бол ингээд хоёрыг ухастай жимсэн болон хөхүүлэгчүүдэд маш сайн. Тэгээд маш их витаминтэй болохоор нөгөө нэг өөрөөсөө одоо хүүхдээ хөхүүлж байхдаа бүх нөгөө витамин, кальцийм юм алдаад ингээд байхад дэр болох юм аа хүч одоо бурам миний улаан чавга энэ төр бол бүгдээрээ нөхөөд өгчин. Тийм болохоор би төрсний дараа одоо нэмэлт бүтээгдэхүүн витамин энэ төр нэг хэрэглэе гэж бас бодоод ба шаарлаггүй. За тэгээд энэ pumpkin juice маань болохоор хий нөгөө хаван маш сайн буулгадаг гэж сонсоод
Тэгээд би pumpkin juice бүр хайсаар аваад олсон. Тэгээд миний амьдардаг энэ Дэнвэрт бол ерөөсөө солонгос мартуудаар ерөөсөө байхгүйсэн. Тэгээд би бүр Amazon-оос хайж агаад Amazon-оос цахиалж авсан. Ерөнхийдөө миний авсан бүтээгдэхүүнүүд ботод хамгийн үнэтэй нь 49.90 хэдтэй. Тэгээд shipping энэ нийлээд нэг 50 доллар болж ирсэн. За тэгээ энийгээ төрснийхаа дараа юм уу? Одоо ч гэсэн өдөрт нэг одоохондоо би бол нэг ихээр уу гэж бодохгүй. Яг төрснийхаа дараа юу өдөрт өглөө ороод 2-2 угаад хахаар хаван би бүр амар хавандаг байхгүй юу? Одоо миний энэ хаван та нар жоохон би ингээд тарган таргалцсан юм шиг харагдаж байгаа ч гэсэн дээ төрснийхаа дараа би бүр амар хавандаг. Тэгээ хийсрээр төрөх болохоор бүр амар хавантаад идэх байхгүй юу? Тийм болохоор надад яалтчгүй pumpkin juice маш их хэрэгтэй. Тэгээ Монголд болохоор миний бодлоо pumpkin juice аюу их байдаг баха гэж олтц сайтаа солиох санаад аюу их идэг шүү дээ тий. Энэ болохоор жоохон олтц багтаа санагдаад. Тэгээ Amazon-ос би хайж авсан. За дараагийн хэрэглэх юм маань болохоор би ийм курс эмчилгээний коллеген авсан. Энийг маань ашгүй хараа бүр энд нуу дэмэрт солонгос юм захиж оруулж ирдэг нэг шинхэн танилтай болсон. Тэр охноосоо би нөгөө гоо сайхны бүтээгдэхүүн авсан байхгүй. Тэгээд тэгсэн чинь ийм нүг коллеген байсан. Энийг болохоор коллегенийг болохоор үлрэлтэй нэг одоо курсээр уучхад эмхтэй хүн одоо тоторох бүх коллегенээ нөхөх одоо боломжтой юм билэ. Энэ болохоор бүр ингээд энэ дээрээ юм Silver Awards Center гэсэн юм одоо 2020 оны бүр 1961 оноос үйлдвэрлэгдэж эхэлсэн. Ийм солонгос аймаг сайн бүтээгдэхүүн юм билэ. Тэгээд би өнөөдөр нёгийг надад нэг ийм sample-тай өгсөн баггүй. Тэгээд нэг ширхэг уусан чи амт нь бол аюу гоё. Яг би коллеген бол хаанаас ч олно л доо. Тэгтээ дандаа одоо Америкт powder маягаар байгаад байдаг. Би powder-ыг одоо ингээ устай халаад уухтай хаанцгүй санагдаад байдаг баггүй. Кофе морфинда хийж олно л доо. Тэгтээ би кофе морфи уудаг болохоор энэ шингэнээр ингээ өдөрт нэг ч юм уу хоёрыг ч юм уу ингээд би нөө энэ солонгос цаавртаа болохоор би сайн ууш чадахгүй болохоор яг нэг хоёрыг уух юм уу мэдэхгүй байна. Ямарсан эмчээсээ эхлээд ямар ч байсан асуумаараа гэж зүгэлсэн. Тэгээд эмчээсээ асууж яагаад коллеген уу. Тэгээд би үлрэлтээ одоо нёгийг одоо нэг хаарсыг дуусгаад өөрийнхөө одоо коллегений нөхөн гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр 20 наснаас дээш ирэхээр бид нэр бинээс коллеген но нэг одоо үйлдвэрлэж гэж яг тэ үйлдвэрлэх явц маш их удаашрддаг. Тэг хүн ер нь 60 наснд хүний коллеген өөр өөрөөсөө гаргах чадвар 75% буурдаг болохоор бид нэр гаднаасаа заавалчгүй энэ коллеген уух хэвээр коллеген ууснараа бид нар ямар сайн бай гэхээр ерөнхийдөө хөхөөл хүн бас уухад маш их тохиромжтой юм байлаа. Бас нөгөө бинээс кальц, бүх витамин одоо бүх юм маань гэсэн үгээрээ дамжиж хөөхдөд өгч байгаа болохоор өөрөө өөрийн коллегенээр хангах ёстой. Тэгээ коллеген бидний одоо нүүр, арьс бүх нөгөө нэг гоё тийм уян хатан чанарыг алдагдуулдаг мөн яс сэр гэчхээс маш сайн хамгаалдаг юм билээ. Тэгэд одоо нүүн миний одоо нүүн жимсүүнийг чинь нүү ясмас маш их одоо хуурамтай маш хэврэг болоод ер нь жирэмсэн хүн 100% одоо ингэ бие нь маш ингэ ачаалльтай байгаа учраас бүх талаараа л коллеген, бүх витамин одоо юу гэдэг бүх талаараа л ингэж дэмжиж өгөхгүй бол ерөөхдөө аюух арьс, ус, хумус тэгэл дотор хэрэгтэн гээл маш их нэг асуудал таран гараад ирд юм лээ. Тэгээ би энийг ол яг хоёр дахь охин дээрээ маш сайн мэдэрсэн. Тэгээ хоёр дахь охин дээрээ яагаад ч юм би юуроос жирэмсэн витаминач дараа нь уугаагүй. Илхүүлээ, хүүхдээ ингээл жоохон ядраал, тэгэл гэртээ үдэг гэсэн болохоор тэгээ юу ч хийгээгүй мөртлөө ингээл амар ядраал. Тэгэл сквол хит амар хоол идээл. Сквол ингээл нэг хоолны туршилгүй болоод ч юм уу ер нь миний бие организм айгүй нэг тийм доктортой биш болоод исэн баггүй. Тийм болохоор яалтчгүй хүн ингээл нөгөө нэг дотороосоо хүн үүсгүүлээл бүх юмараа ингээд нөгөө нэг одоо дотор ид хэрэгтэнгээ хүртэл ингээд шахуулаад дотор ид хэрэгтэн ходоод маань ялангуяа одоо ингээд бүр ингээд шахагдаад амар хядралтай одоо хүнээр ярих юм бол бүр ингээд 10 сар ингээд тасралтгүй одоо ингээд ажил хийж яагаад маш сайн амрах хэвчтэй тий. Тэгэхгүй дараа нэг хүн тоол идэл одоо миний ажигласнаар бол Монгол эмгтээчүүд маад төрснийхаа дараа боо идэл, талах идэл, гуралташуул идэл тийм хүнд хүнд айгу удаан шингэдэг хоол идээд тэгээ илэг бөөр зүс мөсөө ер нь муутаад идэх юм шиг надад санагдсан. Тэгээд би одоо бол ерөөсөд ихэхгүй би ч гэсэн өмнө нь яг нөгөө тэгжилсэн. Одоо болохоор би ерөөсөд ихэхгүй аль болох нь хурдан шингэж сайтай ходоод гизээ амраах зорилгоор тэгээ гизээ маш сайн татрахын тулд би энэ бүх юмнуудыг юу нэ аваа дараад хэрэглэе гэж бодож байгаа. Тэгээд
одоо удгууд хүрэх, тэгээд жирэмсэн байгаа охтуудтай бас та нар гэсэндээ хулууны шүүс, бурам, улаан чанга гэдэг ялангуяа би маш сайн зөвлөмөрөө. Эдгээр бол нуу 100% органик болохоор ямар нэгэн муу юу нэг зүйл гэж байхгүй. Яг хэтрүүл бол маш муу. Тэгээ яг нэг зааврын дагуу зөв цогцтой хэрэглэх юм бол та нарт бүр одоо гоо сайхан талтайч тэр дотоод ид хэрэгтний эрүүл мэнд талтайч гэсэндээ маш сайн гэж би бодож байна. Тэгээд миний хувьд төрснийхаа дараа юу юм? Яг иймэрхүү маягтай өдөрт одоо хулууны жүсэн уунд, халуун бурмаа уунд, улаан чавга идэнэ. Тэгээд дээрэс нь коллаген уунд, тэгээд мөөхтэй, гүзээтэй миохтой шүлэн уунд. Тэгээд ерөнхийдөө ингэж маш шингэн байдлаар холлож, хавнгаа хөвөө дотор ид хэрэгтний амраагаад, дээрэс нь арьс ус төсөө гоё витамин жуулаад өөрт нь алдагдсан одоо кальц юу гэдэг нь бүх юм айдвусараа нөхөд миний хувьд гам байрна гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд одоо л би яг бүр бие ингэж яг анхаарч өөрийгөө одоо төрснийхаа дараа сайн тэнхрүүлж цэнгэлж авахгүй бол одоо хоёр жоох хүүхэдтэй тэгээд яг энд нөхөр битгаар хойлохнаа учраас туслаад ингээд хүн байхгүй болохоор би маш сайн одоо ирч хүчтэй хурдан тэнхэрж байж хүүхдүүд маань гэр бүл маань та бас ямар нэгэн асуудалгүй те байх болно. Тэгвэл гэрт ээж өвдөх юм бол ээж өвдөх юм уу эсвэл ээж байхгүй юм бол ямар нэгэн байдлаар гэр бүлийн нэг тийм дотоод амраа болон алтагддаг. Тийм болохоор би өөрийгөө одоо маш сайн тэгээд хөвшөрөхгүй маш гоёроо одоо залуугаараа ирүүлээрээ амьдрахыг хүсэж байгаа. Тийм болохоор ийм их өнөөдөр тэгээд судлаад өөртөө авсан. Тэгээд зарим хүмүүс буруугаар ойлгож магадгүй ямар нэгэн реклам юусоо биш би энэ одоо хулууч юм уу энэ коллаген аваад ч юм уу ямар нэгэн одоо мөнгө төгрөг ч юм уу юуч одоо аваагүй зүгээр л одоо яг би өөрийнхоо юу судлаад турших гэж байгаа зүйлүүд нэг тиймэрхүү тийм өнөөдөр хавлаагаар би гоё эмгтээчүүдэд зориулж жижигэн ган байх талаар хэрэгтэй зөвлөгөө өгсөн байх гэж найдаж байна. Тэгээд дараагийн удаагаар уулзцай.